шээ. За, солиотой ямар айлгүй. Хөөе, чи одоо хаач. Найз нөө хайж очихгүй. За за, тэгвэл ингээд найз нь явлаа заяа. Баяртай. Чи юу муухай юм? Яа та? Өнөөдөр эрт тарсан чи хоёлаа гоё кино үзье л та. Яа. Гүй гүй найз нь өнөөдөр Темкатай уулзах хэвээр. Чи одоо ямар сони? Өдөр шөнөгүй Темкатай хамт байд юм байж ганц сайн найзтайгаа кино үзэж болохгүй нү чи? Гүй Темка тэр өнөөдөр айгүй чухал юмны талаар ярилцсан. Чухал аа. Яасан юм? Чамаг арай араар чинь тавиад байгаа юм биш үү? Арай тавьсан ч намайг баярлаа. Үгүй хүй хүй. Чи ямар муухай муу амтай юм? Зүгээрээ найз. Зүгээрээ гинэ. Хадаа цаадалч автобусандаа суугаа явлаа. Чи хадаа явж л та. Би ч гэсэн Темкатай уулзмаар л шүү. Оо за за. Чи Темкатай уулзаж яах гэж байгаа? Царайг нэг харч тийм үү? Оо за за за. Чи царайг нь яг харж яах вэ? За баяртай. За баяртай. Яв. Сайн уу хараа? Сайн уу? Хараа. Би сая сургуулиас гараад чамайг хайгаад баруун тийшээ жаал явлаа. Яваад байсан чи байд. Тэгэхээр зүүн тийшээ жаал явлаа. Чи бас байдгүй. Тэгэхээр чигээрээ явлаа. Тэгсэн чи байж. Удаан хүлээсэн үү? Гайгүй. Хөөе хараа. Би нэрээ ирээдүйн бизнесийнхаа төлөвлөгөө гаргацсан. Тийм үү? Би ирээдүйд хийх бизнесээ олцсон. За, чи боддоо. Би Монголд байхгүй, дэлхийд байхгүй тийм бизнес хийн. Ямар мундаг юм бэ миний хайр чи? Одоо энэ Улаанбаатар хотын гудамжаар алхахаар өсчин гоо сайхан маникюр, педикюр, массаж, спа гэж зөндөө салонууд байгаа үстэй. Тийм шүү дээ. Би өөрийнхөө салоныг нээн. За тэгээ юу юм бэ хэлээч дээ. Ямар салон гэж? Аха. Дэлхийд байхгүй, Монголд байхгүй салон. За. Темкагийн мажурын салон. Мажура. Тийм. Ингэ байж юм уу? Сексэд мажин. Нуруунд загтансуугүй явж байгаад хүү энэ чи айтайхан нуруу маждаг газар байна. Арыг 5000-аар 5 татна. 10,000-аар 10 татна. 20,000-аар 20 замаар маажин. Хүй, яаж 20 замаар маажих юм? Хүн чи 10 уруутай ш. Маажиж болно. Хумсаа голоор нь сэтлээ ичнэ. Тэгээ нэг маажихдаа 20 замаар. Ойлгож байна уу? Ойлгож байна. Монголд байхгүй. Чи нүдэндээ хаягийн төсөөлөд хардаа. Темкагийн мажурын салон. Өрөө үгэн сэгсэл маажин. Гоё юм байна, гоё юм байна. Бодоод исэн чи юу? Харин бизнесээ олцсон. Гоё юм байна. Нэр санаж явбал бүтчихэл таарна шүү дээ, тэ? Тэгэлгүй яах вэ? Хайраа, тэр яах вэ? Чи хизээ манай ахыг ч хоёртой очиж танилцах гээд байгаа юм бэ, аа? Хурдхан шиг очиж танилцчих юм бол чи хоёр орой өгдөж уулзахад хүртэл амар болно үсттэй. Би харин танаа хүргэн ахаас айгаад идэх юм аа. Танаа хүргэн ах чи ааш мутан байдаг гэлтэй. Тийм ээ, манай хүргэн ах биш те. Ааштай, ууртай, жоохон амар ч гэсэн одоохондоо байхгүй байгаа. Хайци. Хөдөө явцсан. Тийм үү? Тий, тэгэхээр шүү дээ, миний хайр ахыг хөдөө явсныг далимдуулаад эгчийг ганцаараа байгаа боломжийг ашиглаад эгчдэр очиод сайн танилцаад сайхан дотонсоод өөрийгөө ойлгуулад хайр сэтгэлээ хүлээн зөвшөөрүүлээд ойлгож гинөө. Ер нь яа тий хоёлаа цагаандаа гарч тийм биз дээ. Тэгэл та эгч шиг гайгүй хүн байдаг бол би өнөөдөр яваад очих юм уу? Тэгэж тий. Тэгээ хардаа эгч ахад баг багаар ойлгуулад хүн ах чи хоёрыг хүлээн зөвшөөрч л таараа штэ. Нэг тийм өдөр ирэх байлгүй дээ хайраа. Хөөе, тэгвэл хайр нь өнөөдөр орой танаад яваад очие. Тэгэж эгчтэй чи сайхан танилцъя заа юу. Би тэгтээ зүгээр очихгүй. Сюрпризтэй очлоо. Ямар гоё юм бэ тэгэж тэ. Баярлалаа хайраа. Арай уулзъя. Арай уулзъя. 出来事に愛は傷ついて За яасан? Тоос шаранаас салцсан уу? Өдөрний тоос шаран саллаа. Ядарсан уу? Ядардгүй явах тий тэр хол зам чинь ядрахгүй бол одоо яах вэ те? Биш хараа. Аа. Нэг юм уумаар байна шүү. Ус уу? Биш ээ биш хатуу юм. Аа, мөс үү? Яаж ойлгох вэ? Грацтай юм. Аа, ойлгосон. Буцалсан ус. Мэдрэл үгүй шүү. Шууд утгаар нь ойлгох. За юу гэж тэ би ойлгохгүй яа Өө, тийм тий. ээ. Чиний янзыг үзэж явах чаа. Өө хараа юун компот вэ? За болчихдог. За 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 компот вэ компот вэ. Хатуу юм уу бас ганц өргөдөл тал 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 гэж явчихна айгуул. За. Биш хараа. Аа. Чи өөрийгөө мэддэггүй маа. Яасан? Нэг л аимшигын крон тогломоор царайтай шүү дээ чи. Яаж юм? Үгүй аимшигтай хөөхөн болохоор л. Оо яа. Хөш хараа. Аа. Тэн дугаа цэцэг рүү харсан, цэцэг над руу мишээгээл, би цэцэг рүү мишээгээл, эргээл хайрлуугаа харсан. Нэг холигтой үг болдохгүй буцаад цэцэг рүүгээ мишээгээл. Чи одоо юу даа бэ? За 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 за, за. Үгүй чи сонссон уу? Юу гэж? Царайлаг хүмүүс ихэнхдээ юмнаас их амархан үйддэг юм гинэлтэй. Тийм үү? Тий. Хин чамаа гарч уйдахтай санагдав. За чи зүгээр байгаа шүү. За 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 тавгаастай. Хүй! Юу вэ? Нөхөр чинь! Яваарай! Хийхгүй шүү өнөөдөр. Харин тийм ээ. Оо. Одоо гэж мэдрээ. Яна одоо. Чи хийхгүй гэдэг юм биш. Одоо яана? Га би энэ цаагаар гарчаа. Үгүй болохгүй. Наач нэг аимшигтай нохоо байгаа. Би чи гарч. Үгүй болохгүй бүр бүр амир нохоо байгаа. Хаашаа нуух юм бэ? Энэ цоо чи. Сууж нуух юм бэ? Би өөрөө харгалаа. Харгалаа. Хараа. Тэрлээ. Ууц юм уу? Харин тийм ээ. Тэрлээ. Гэртээ ирчлээ. Гэртээ шүү. Хараа. Сайн явж ирсэн үү? За за за. Энэ одоо юм бэ өөш? Аа энэ үү? Чай. Ой, Нимкагийн найз залуу. Тий. Манай Нимкагийн найз залуу. Оо. Золтой бууга гарга буутчихгүй. Майны тош эскалатор руу оруул мэдүү. За. Сум мумын шалгаараа мэдээ. За. Тэр авчирсан махнаас миний тэр хоёр нохоонд хуваагаад өг мэдүү. За. Битгий нохооны хоол идээд хэлдэг чи. Би жоох идсэн штэ. Юу жоохч. Олон юм яриад л тэр гаражт орж саад унт мэдүү. За. Хараа одоо нь ус ус дараа тоош. Хараа. Би сая сайдтай зүг амд явсан штэ тэ. Тий. Бүх асуудлаа чин там бололоо. Сайдар гар үсэг зурлаа, тамга дарууллаа, тендер минийх Оо боллоо. сайн бай сайн бай. Ямар мундаг. Одоо унтаж амар. Шүдэ ууцнаа. Юу гэсэн үг вэ? Миний мөдөө Нямкагийн найз залуу нэр чи юм уу? Танилцлаа. За. Өө. Хэн блэ? Төтөө. Аваа тэрхүү. За чи одоо яв. Нимкагийн дээр ир заа юу. Хүй хүй хүй. Ой. Яг гэдэг бэ? Чи нэг хүнийг хүнтэрээ тав үг яриулаад тал та. Хайш. Заш сууч. Юу ямар ядаргатай юм бэ? За. Нэг Хаа юу 2 идэх вэ? 4 5 за яв. За болсон. Жош. Яг гэдэг бэ? Би юм яриул та чи. Үгүй чи тав үг гэвстэй. Ямар ядаргаатай юм. Тэгвэл би баахан үг ярий. Нааш сууч ийшээ. Хайш юм бэ. За. Хаана ажилтдаг гинэ? Оо би газрын албанд ажилласан юм уу? Газрын Хараа, албан. хараа. Би чамайг ихтэй амар сонсон. Хоёулахна байлдаа төхөө хараа. Ай ай ай. Чи намайг Крестич соосныг хаанаас мэдээ? Мэдсэн, мэдсэн, мэдсэн шүү дээ хараа. За миний хань цаанаас уух юм аа. Би энэ дүүтэй ням нямкатай хэлж танилцсан асуугаа явж. Аа, юу? Юу ч бити яриарай. Намайг гарч ирэл. Нэг ч үг дуурч болохгүй шүү. Яаж байгаа юм бэ? Аа, яах вэ? Харин ч гэсэн энэ хоёрын хайрын түүхийг сонсон л та тийм биз дээ. Аа. За, танилцаад хэр удаж байгаа? А? Аа. Юу гэсэн үг вэ юм асууж явах чинь. Аа гэдэг чинь. Аа. Наран солонгыг чи юм ярьж болохгүй гэхэр л ингэж байгаа юм уу те? Аа, зүгээрээ зүгээр яар яар хамаа авахгүй заа. Үгүй ахаа хизээ ирсэн юм бэ? За сайн уу миний дүү? Сайн. Хичээл сурлагын дайжгүй юу? Дайжгүй. Та сайн явж ирсэн Сайн, үү? сайн, сайн. Ядарсан уу? Агаагүй гайгүй. Сайн байна уу та? Аа, сайн сайн байна уу чи? Сайн. Чи сая юу гэсэн бэ? Сайн байна уу та гэд мэдлж штэ ахаа. Сайн сайн байна уу чи гэж. Сайн сайн. Аа. Энэ манай ларан сулгын талбай жаах тэр ёс төртөө улсууд байдаг байхгүй юу? Ларан сулга чи надтай танилцчаа намайг та та гэдэг байхгүй юу? Аргагүй дээ би 10 ах юм чинь. Гашир миний би ч нэг юм хэлээд л да. А? Энэ ийм байна заяа. Вачи! Йоо, гохор шиг. Энэ залуу байна шүү дээ тий. Вачи! Гахор шүү. Энэ чи харин үргэлжлэн даваа явчмаар зөлгүй юм чи. Тэгээ хараа. Вачи! Тэгэж наатай бол би чамайг анд авч явж байгаа бут чи шүү. Жохон гөгшөдөө царайтай юмгүй юу? Хи. Аа энэ. Өш энэ Газрын албанд ажилладаг гэж шүү дээ. Аа. Цаа. Яа! Яа бэ? Яа яа. Би тараад ирсэн бэ? Үгүй ирсэн шүү дээ. Ирсэн тараад ирсэн шүү дээ. Юу яагаад чи? Яа яа. Ангийн хаймаг үзэл. Доош ороод ангийн хаймаг үзүүлээ чи ирчүүдэд сонирхолтой. Аа яа юу сүртэй юм. Нэрээ би чам ангийн хаймаг үзүүлээ. Чи яагаад ингэж ингэж. Өө сайн ч очоод. А за зүгээр ч очих юм ба. Та чи яагаад сандраа сандраа ич маа. Туслараа ингэсэн юм аа. Энэ манай 10 жилийн анги өгдөхгүй юу? Тэг өнөөдөр би тэр гэнт таарлаад тэг гэртээ сайхан юм яриа суудсан чи. Ах чи гэнт гаднаас орж ирээд тэг ах чинь юу гэж зүгээр ойлгох юм ба буруугаар л ойлгох юм биз дээ. Тэгэхээр нэг чинь шүү дээ. Чиний найз залууг хэлсэн заяо. Чиний найз. Би энэ хутгаараа баавга. Энэ хутгаараа гахаа янзалдаг байхгүй. Хараа. Энэ хоёр явж тэнгис оч кино үзнэ гинэ. Ой Нимка. Оо тий. Яв яв яв. Явж тий. За за ой лэш лэш. Агчин дуудаад. Биш ээ чи чи чи. За ахтайгаа холбоотой байгаарай мэдүү. Янз бүрийн юм хэрэг гарвал ах руугаа ярьж байгаа юм дээ. За баяртай. Баяртай мэдүү. Ой чи чи аль аймаг аль аймаг гэлээ? Би хинтийнхаа. За. Хинти. Тий. Чи хинти альсан бэ? Би дадлынхаа. За ясаа. Дадлаа. Баян хаан. Аяа миний бүрья. Юу вэ? Чи чиний манай нутаг юм доо. Чи чи хиний хүмүүс бэ? Та танихгүй. Би нутгийнхныгаа бүгдийг танина. Нутгийн дүүтэйг архиуна. Чи нутаарка. Сахадо. Ой аа яах юм бэ чи? Өнөөдөр манай найз залуу ирж тантай танилцсан гэсэн шүү дээ манай. Манай ирэх юм уу? Тий, манай ирсэн. Тэг болдог өдрөө ирж дээ. Би тэр гэж хэл. Уцаас оо тий би биш ээ. Өрөөрөө орооч дээ тэргээ. Оо тий шүү дээ. За. Оо хараа. Аа иш орсон. Миний хар иш орсон. Чи чи. Иш хооши. Чи миний мөн явката бор хараа болсон уу? За түүтэйг нутгийнхаа нэрмэл архийг унаа. Аха би хэрээсээ дэлгүүрээр ганц юм аваад гял ороод ирээ заяа. Оо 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 оо. Шиш би шамаар арх авах суулгах юм уу? Иг арх бол миний шкафаар дүүрэн арх байна. Иш хооши. Баашра. Баялаа дөр бүлээ шиш. Баа шиш нутгийн нэр нь баастаа дээр үү? За нутгийнхаа нэрмлийг уулаа гэж үү? Сайн байцгаана уу? Сайн сайн байна уу? Нарын солонгыг ч байна уу? Аа би байна яасан? Та юу? Тий? Өчигдөр сэтгэлийн минь илэрхийлэл болсон. Энэ баглаа цэцгийг хүлээж аваарай. Оо надад уу? Танд өгч байгаа маа. Өнөөдөр би танд сэтгэлээ илэн далангүй нэнэ. Ой ой ой. Өнөөдөр би хайр сэтгэлээ танаар хүлээн зөвшөөрүүлнэ. Ай. Юу? Оо, оо мэдгүй шаараа. Ой. Хүн чамд юм уу гэдэг юм биш үү? Аваач. Энэ хүн аав гэдэг нь аваач. Оо. Одоо байгаа мó? Энэ хүн болчлоо. Танаа секрет юм уу? Та байна уу? Ой. Илэн далангүй ярилцаа. Чи ой. Чи хэн бэ өөш? Маажур тамка. Чи бэ? Оо би мэдгүй шүү танихгүй шүү. Яахлаараа чам цэцэг өгдөө. Танихгүй мэдгүй. Чи одоо хэн бэ өөш аа? Юу вэ та өөрөө хэн бэ? Миний хайр гэлтий. Өнөөдөр хурж ирээ сайхан сэтгэлдээ нэгэд илэн далангүй ярилцаад хайраа хүлээн зөвшөөрүүлээрэй гэсэн. Оо завшаа юу гэсэн. Нөхөр нь байхгүй хөдөө явсан байгаа дээр ирээд татан танилцаад аваарай гэсэн. Аа за за бүр аа. Та хин? Би энэ гэрээ эзэн байна. Чи миний гэрт ирээд миний эхнэр цэцэг өгдөг чи юм уу хэн бэ өөш? Тэгээ ягаа хөдөөний ирдээ чи би яаж мэдгий? Мэдгүй хошигроод цэцэг өгчлөө. Юм уу цагаан дагаа чи үгүй чи аа? Өөш цагаан дагаа. Чи яаж чадсанаа? Ой. Чамд цэцэг өгдөг залуу байд юм уу? Ой тэнэгтэй даач. Чи өөрөө тэнэг. Шамд ямар хамаатай юм бэ? Хамаатай. Ямар тэнэг юм бэ? Ухаан байна уу? Байна. Чи хэн бэ? Би төөтэй байна. Ямар тэнэг юм бэ? Чи яасан муухай хуурч. Юу? Би чамайг ийм гэж бодоогүй. Өдий би орвоогоос яваад үхээд үгүй заа юу? Дуусаа бүх юм дуусаа. Хэрэггүй билээ. Ахыгаа төлөө ухаад хэрэггүй. Миний нутгийн дүү ахыгаа төлөө амин цас уулгах байна. Харж байна уу? Бурятууд хайртай байдгийг. Ах нэрмэг өөрөө бүлээ. Болохгүй. Болохгүй алдахгүй. Танд хэрэггүй бол надад. Юу вэ? Юу вэ миний дүү? Тийш. Ирмүү одоо бас юу вэ? Та нар одоо юу сүрдээ? Би яагаад хайртай хүнийгээ эгчид цэцэг өгч болдгоо юм? Юу нэ? Хайртай хүнийгээ эгчид цэцэг өгч болдгоо мó? Чиний хайртай хүн чи тэгээ хий. Нямка. Чи өөрөө эгчид хий. Нямка. Чи чинь хэм билээ? А? Томко. Томко. Темка, нямка. Юу баг како юу байна? За, за тэр яах? Ахыгаа уушлаарай. Салаарай дээ. Өгийн төлөөгүй хүнийг хадагдаад авах юм. За. Эргүү шиг байлтаа ши. За яа. Өхөр нь муухай айтай хүн байгаа гэсэн үнэ хэлсэн байна. Ой, ой, ой. Ой. Нэг шатрын морь шиг юм чи яах гэдэг юм чи. Нэг морь нь орсон чи нөгөө морь нь явах удаа. За. Нутгийн дүү иш яах уу? Бүгдээрээ хайхан данилсъя. За. За, ингэнэ одоо ууш наргишоо. Ой, нямка. Энэ төвкө. Нямка гэнэ тий. Бишээ, би Темка. А чи Темка. Эй, Темка. Биш, чи Темка тий. Ой. Төвкө. Энэ нямка аахгүй Темка гэнэ гинэ. Темка. Өө. Энэ нямка төвкө юу вэ чи болоо. Баах юм бүтлээд ах юм аа чи. Чи чинь юу лээ? Би Томко. Томко. Бишээ, та буруу ойлгоод байна. Би Темка. Темка нямка та нямка Темка та Темка нямка хоёр битэй сайн. Юу чи чи юу лээ? Би Томко. Томко нямка та нямка Темка та Темка Томко та. Юу вэ? Юу болоод байгаа юм? Ийм хайрын гурван байхгүй. Би Темка, Темка нямка та нямка Темка та нямка Темка хоёр битэй сайн. Темка Томко тэрхүү нямка Томко тэрхүү Темка нямка хоёулаа Томко тэрхүү. Яа. Яа, за болио болио. Ой, Темка миний дүү ганц юм аваад ир. Юу вэ? Би юу? Бишээ би Темка. Би чинь Темкастэй. Чи чи Томко те. Окей. Ой, Темка миний дүү. Юу вэ? Би бас авчирх юм уу? Юу вэ? Нямка штэ. Аа, нямка миний дүү ганц хатуу юм аваад ирээ. Юу вэ? Эгч миний нүд чи утсан амг одоо яах вэ? Аа, Темка! Нямка. Яна! Яагаад намайг өөрөө дуудаад Яна гэд орсвоо? Аа, за явъя дөө. Ой, ой, ой. Нутгийн дүү. Миний дүү шинэ гараа чамайг Томко гэдгээд уулаад оршиглоо. Хойлоос нь ордоо миний дүү. Би ороод яах юм бэ хаа? Үгээрээ нутгийн дүү ороо. Хүн өрсөх гээд байна шүү дээ ши. Юу вэ? Та буруу ойлгоод буруу хүнээ орууллаа чи. Та нямка гарч ирээд Яна Темка гэсэн чи та тэрийг Яна Томко гэсэн гэж ойлгоод нямка руу Томког орууллаа чи. Нямкага тэргүү Томко гаргаад нямка руу Темка орохтой байхгүй. Би танд хэлсэн чи. Темка нямка та нямка Темка та Темка нямка хоёр битэй сайн гэсэн. Темка Томко тэрхүү нямка Томко тэрхүү Темка нямка хоёулаа Томко тэрхүү гэж та нямка руу Томког орууллаа чи. Нямкага Томко гаргаад Темка орууллаа чи. Яа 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 яа. Арих гартал ярих юм аа чи. Толгоос та гав гав хийлээ ёо. Би танд хэлсэн ярих уу? Яшиг миний төчил асуу дүрсөө өөрөө ор. Ороод уус. Би тэгтээ танд хэлсэн чи Темка нямка та нямка Темка та Темка нямка хоёр битэй сайн гэж авсан. Сонин бовко вэ? Юу вэ? Штэ юу болоод болоод байна? Харин юу болоод байна? Наран солонгой. А? Юу болоод байгаа юм бэ? Намайг орж ирслээс ахуулаад дип тап хийгээл. Яасан хараа? Чи намайг ер нь юу ч мэдэхгүй гэж бодоод байна уу юу? А? Чи бүгдийг мэдсэн. Би мэдчихээ. Уучлаарай хараа. Уучлаад ах юм байхгүй. Миний буруу. Чи намайг тэр гэж бодож байна чи. Хараа би чам бүгдийг Би өөрөө яри, би өөрөө яри. Тайлбарлаад өгөөч тоо. Би мэдчихээн штэ. Энэ Нямкад чи хоёр залуу сайн болчиход байгааг би мэдээд байна. Тэр нэг юм уу? Энэ Нямкад л асуудал төрсөн энэ хоёр залуугийнхаа аль нэгийг өөрөө сонгох гэлтэй. Тэрний чиглэл гэ тип тапыгаа сандраад миний буруу би чиний дүнд муухай ханддаггүй үсттэй. Энэ Нямкад л асуудал төрсөн өөрөө сонгох гэлтэй. Тэрний чиглэл өөлж мөөлөө ямар шаардлага байна чи? Тийштэй хайраа. Чи ямар амаа орж ирэхэд нэг залуу нь өөрхөн суусан дараа нь ингээл очиж биш юунд Тийштэй Нямка том болсон. Өөрөө уучраа мэ. Энийг ууч. Өөрөө уучраа олд юм бол Нямка санаа зовхгүй би. Спирт штэ. Дахиад уух уу? Яасан бэ? Амар юм боллоо сая. Юу вэ? Хэлхий аргагүй амар юм боллоо. Юу? Томко, темко, нямка, нямка, темко ерөөс нэрээд очиод энэ хороо гав гарцаараа туулахар боллоо. Ийм л амар юм боллоо. Хөөе өөрөө юу яриад байгаа юм бэ? Ерөөсөө тийм юм болоогүй. Би өөрөө шийдсэн. Би энэ мохоо холион бадд чи орч чадахгүй. А юу яах вэ? Би хайртай хүнийг годож чадахгүй. Тэгэхээр шүү дээ. Би яа тийм бүгдийг ярина. Та сонсч яхаа ийм юм болсон юм байгуу. Юу вэ? Танаа бавгад дасаж. Юу ярих гэдэг юм бэ? Муухай юм. Яасан? Энэ чи манай 10 жилийн анги хүүхэд шүү дээ. Битгий худлаа яриад энэ хүн чи сая дотор ороод ямар учиртай хүн бэ гэдгийг бүгдийг тайлбарласан Чи юу ярьсан? Энэ хүн чи дотор ороод шал өөр юм яриад байсан. Юу гэсэн үг юм бэ? Шууд асуугад таны нууц амрыг юм биш үү? Юу? Арай ч Өөрөө тэгсэн шүү дээ. Юу гэнэ? Хөш хайраа. Аа. Тэр дугаа цэцэг рүү харсан, цэцэг над руу мишээгээл, би цэцэг рүү мишээгээл, эргээл хайрлуугаа харсан. Нэг холигтой болдохгүй буцаад цэцэг рүүгээ мишээгээл. Чи одоо юу даа бэ? За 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 за. Үгүй сонссон уу? Юу гэж? Царайлаг хүмүүс ихэнхдээ юмнаас их амархан үйддэг юм гинэлтэй. Тийм үү? Тийм. Хин чамаа гарч уйдахтай санагдав. За чи зүгээр гарч. За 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 тавгаасаа. Хүй! Юу вэ? Нөхөр чинь! Яваарай! Хийхгүй байсан өнөөдөр. Харин тийм ээ. Оо. Одоо гэж өдрөө. Яна одоо. Чи хийхгүй гэсэн юм биш. Одоо яана? Га би цаагаар гарчаа. Үгүй болохгүй. Наач нэг аимшигтай нохоогоо. Би ч гарч. Үгүй болохгүй бүр бүр амир нохоогоо. Хаашаа нуух юм бэ? Энэ цууч. Сууж нуух юм бэ? Би өөрөө харгалаа. Харгалнаа. Хараа. Тэгэрлээ. Ууц юм уу? Харин тийм ээ. Тэгэрлээ. Гэртээ ирчлээ. Гэртээ шүү. Хараа. Сайн явж ирсэн үү? Зэ зэ зэ. Энэ одоо юм бэ өөш? Аа энэ үү? Чай. Ой, Нимкагийн найз залуу. Тий. Манай Нимкагийн найз залуу. Оо. Золтой бууга гарга буутчихгүй. Майны дош эскалатор руу оруул мэдүү. За. Сум мумын шалгаараа мэдээ. За. Тэр авчирсан махнаас миний тэр хоёр нохоонд хуваагаад өг мэдүү. За. Битгий нохооны хоол идээд хэлдэг чи. Би жоох идсэн штэ. Юу жоохч. Олон юм яриад л тэр гаражт орж саад унт мэдүү. За. Хараа одоо нь ус ус дараа тоош. Хараа би сая сайдтай зүг амд явсан штэ тэ. Тий. Бүх асуудлаа жин там бололоо. Сайдар гар үсэг зурлаа, тамга дарууллаа, тендер минийх Оо боллоо. сайн бай сайн бай ямар мундаг. Одоо мундаж амар. Шүдэ ууцнаа. Юу вэ чи? Миний мөдөө Нямкагийн найз залуу нар чи юм уу? Танилцлаа. За. Өө. Хэн блэ? Төтөө. Аваа тэрхөө. За чи одоо яв. Нимкагийн дээр заа юу. Хүй хүй хүй. Ой. Яг гэдэг юм бэ? Чи нэг хүнийг хүнтэрээ 5 үг яриулаад тахал та. Хайшаа. За сууч. Юу ямар ядаргатай юм бэ? За. 1 Хаа юу 2 идэх вэ? 4 5 за яв. За болсон. Жош. Яг гэдэг юм бэ? Би юм яриул та чи. Чи 5 үг гэвстэй. Ямар ядаргаатай юм. Тэгвэл би баахан үг ярий. Нааш сууч ийшээ. Хайшаа юм бэ. За. Хаана ажилдаг гинэ? Оо би газрын албанд ажиллах юм уу? Газрын албан. Би чамайг ихтэй амар сонсон. Хоёулахна байлдаа төхөө хараа. Ай ай. Чи намайг Кристич сонсныг хаанаас мэдээ? Мэдсэн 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 шүү дээ. За миний хань цаанаас. Өрөө үгэн сэгсэл баажин. Гоё юм байна, гоё юм байна. Бодоод исэн чи юу? Харин бизнесээ олцсон. Гоё юм байна. Нэр санаж явбал бүтчихэл таараа шүү дээ, тэ? Тэгэлгүй яах вэ? Хайраа, тэр яах вэ? Чи хизээ манай ахыг ч хоёртой очиж танилцах гээд байгаа юм бэ, аа? Хурдхан шиг очиж танилцчих юм бол чи хоёр орой өгдөж уулзахад хүртэл амар болно үсттэй. Би харин танаа хүргэн ахаас айгаад идэх юм аа. Танаа хүргэн ах чи ааш мутан байдаг гэлтэй. Тийм ээ, манай хүргэн ах биш те. Ааштай, ууртай, жоохон амар ч гэсэн одоохондоо байхгүй байгаа. Хайци. Хөдөө явцсан. Тийм үү? Тий, тэгэхээр шүү дээ, миний хайр ахыг хөдөө явсныг далимдуулаад эгчийг ганцаараа байгаа боломжийг ашиглаад эгчдэр очиод сайн танилцаад сайхан дотонсоод өөрийгөө ойлгуулад хайр сэтгэлээ хүлээн зөвшөөрүүлээд ойлгож гинүү. Ер нь яа тий хоёлаа цагаандаа гарч идэв юм биз дээ. Тэгэл та эгч шиг гайгүй хүн байдаг бол би өнөөдөр яваад очих юм уу? Тэгэж тий. Тэгээ хардаа эгч ахад баг багаар ойлгуулад хүн ах чи хоёрыг хүлээн зөвшөөрч л таараа штэ. Нэг тийм өдөр ирэх байлгүй дээ хайраа. Хөөе, тэгвэл хайр нь өнөөдөр орой танаад яваад очие. Тэгэж эгчтэй чи сайхан танилцъя заа юу. Би тэгтээ зүгээр очихгүй. Сюрпризтэй очлоо. Ямар гоё юм бэ тэгэж тэ. Баярлалаа хайраа. Арай уулзъя. Арай уулзъя. 出来事に愛は傷ついて За яасан? Тоос шаранаас салцсан уу? Өдөөний тоос шаран саллаа. Ядарсан уу? Ядардаг явах тий тэр хол зам чинь ядрахгүй бол одоо яах вэ те? Биш хараа. Аа. Нэг юм уумаар байна шүү. Ус уу? Биш ээ биш. Хатуу юм. Аа, мөс үү? Яаж ойлгох вэ? Грацтай юм. Аа, ойлгосон. Буцалсан ус. Мэдрэл утас шүү. Шууд утгаар нь ойлгох юм. За юу гэж тэ би ойлгохгүй яа тий. тий. Чиний янзыг үзэж явах чаа. Өө хараа юун компот вэ? За болчихдог. За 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 компот вэ компот вэ. Хатуу юм уу бас ганц өргөдөл тал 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 гэж явчихна айгуул. За. Биш хараа. Аа. Чи өөрийгөө мэддэггүй маа. Яасан? Нэг л аимшигын кинонд тогломоор царайтай шүү дээ чи. Яаж юм? Үгүй аимшигтай хөөхөн болохоор л. Оо яа. Биш хараа. Аа. Тэр дугаа цэцэг рүү харсан, цэцэг над руу мишээгээл, би цэцэг рүү мишээгээл, эргээл хайрлуугаа харсан. Нэг холигтой болдохгүй буцаад цэцэг рүүгээ мишээгээл. Чи одоо юу даа бэ? За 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 за. Үгүй сонссон уу? Юу гэж? Царайлаг хүмүүс ихэнхдээ юмнаас их амархан үйддэг юм гинэлтэй. Тийм үү? Тийм. Хин чамаа гарч уйдахтай санагдав. За чи зүгээр гарч. За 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 тавгаасаа. Хүй! Юу вэ? Нөхөр ирж байна. Яваарай. Ирэхгүй байж өнөөдөр. Харин тийм ээ. Одоо гэж мэдрээ. Яна одоо. Чи ирэхгүй гэж юм биш. Одоо яана. Га би цаагаар гарчаа. Үгүй болохгүй. Наач нэг аимшигтай нөхөө байгаа. Би өө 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 өө. Шиш. Би шамаар арх авах суулгах юм мөн үү? Иг арх бол миний шкафаар дүүрэн арх байна. Ийш хууши. Баашра. Баялаа дөр бүлээ шиш. Бом шиш нутгийн нэр нь паста дээр үгүй. За, нутгийн нэрмгийг уулаа гэж. Сайн байцгаана уу? Сайн сайн байна уу? Нарын солонгыг ч байна уу? Аа би байна яасан? Та юу? Тий? Өчигдөр сэтгэлийн минь илэрхийлэл болсон. Энэ баглаа цэцгийг хүлээж аваарай. Оо надад уу? Танд өгч байгаа маа. Өнөөдөр би танд сэтгэлээ илэн далангүй нэнэ. Ой ой ой. Өнөөдөр би хайр сэтгэлээ танаар хүлээн зөвшөөрүүлнэ. Ай. Юу? Оо, оо мэдгүй шаараа. Ой. Хүн чамд юм уу гэдэг юм биш үү? Аваач. Энэ хүн аав гэдэг нь аваач. Ууц. Одоо байгаа мó? Энэ хүн болчлоо. Танаа секрет юм уу? Та байна уу? Ой. Илэн далангүй яригчаа. Чи ой. Чи хин бэ өөш? Маажур тамга. Хин бэ? Оо би мэдгүй шээ танихгүй шээ. Яахлаараа чамд цэцэг өгдөө. Танихгүй мэдгүй. Чи одоо хин бэ өөш аа? Юу вэ та өөрөө хин бэ? Миний хайр гэлтий. Өнөөдөр хурж ирээ сайхан сэтгэлдээ нэгэд илэн далангүй ярилцаад хайраа хүлээн зөвшөөрүүлээрэй гэсэн. Оо за өшөө юу гэсэн. Нөхөр нь байхгүй хөдөө явсан байгаа дээр ирээд татан танилцаад аваарай гэсэн. Аа за за бүр аа. Таагийн Би энэ байна. Чи миний гэрт ирээд миний эхнэр цэцэг өгдөг чи юм уу хинбэ өө? Тэгээ ягаа хөдөөний ирдээ чи би яаж мэдгий? Мэдгүй хошигроод цэцэг өгчлөө. Юм уу цагаан дагаа чи үгүй чи аа? Өөш. Цагаан дагаа. Чи яаж чадсина? Ой. Чамд цэцэг өгдөг залуу байд юм уу? Ой, тэнэгтэй даач. Жөөрөө тэнэг Шамд ямар хамаатай юм бэ? хамаатай. Ямар тэнэг юм бэ? Ухаан байна уу? Байна. Ой, чи хэм бэ? Би төөтэй байна. Ямар тэнэг юм бэ? Чи яасан муухай хуурч. Юу? Би чамайг ийм гэж бодоогүй. Өди би нормогоос яваад үгээд үгүй заа юу? Дуусаа бүх юм дуусаа. Хэрэггүй миний дөө. Ахийнхаа төлөө ухаад хэрэггүй. Миний нутгийн дүү ахийнхаа төлөө амийн цас уулгаж байна. Харж байна уу? Бурятууд бурятуудаа хайртай байдгийг. Ах садар гар үсэг зуруулаад тамга даруулаад тендер минийх Оо, боллоо. сайн бай, сайн бай. Ямар мундаг. Одоо мундаг ямар. Шүдэ ууцсан. Юу вэ чи? Миний мөдөө Нямкагийн найз залуу нар чи юм уу? Танилцлаа. За. Өө. Хэн блэ? Төтөө. Аваад ирхөө. За чи одоо яв. Юмка гэрээр ир заа юу. Хүй хүй хүй. Ой. Яг гэдэг юм бэ? Чи нэг хүнийг хүнтэрээ 5 үг яриулаад тал та. Хайш. Заш сууч. Юу ямар ядаргатай юм бэ? За. Нэг Хаа юу 2 хийх вэ? 4 5 за яв. За болсон. Жош. Яг гэдэг юм бэ? Би юм яриул та чи. Чи 5 үг гэвстэй. Ямар ядаргаатай юм. Тэгвэл би баахан үг ярий. Нааш сууч ийшээ. Хайш юм бэ. За. Хаана ажилтдаг гинэ? Оо би газрын албанд ажилласан юм уу? Газрын Хараа, албан. хараа. Би чамайг ястай амар сонсон. Хоёулахна байлдаа төхөө хараа. Ай ай ай. Чи намайг грөсний сосныг хаанаас мэдээ? Мэдсэн, мэдсэн, мэдсэн шүү дээ. хараа. За миний хань цаанаас уух юм аа. Би энэ дүүтэй ням нямкатай хэзээ танилцсан асуугаа явж. Аа, юу? Юу ч бити яриарай. Намайг гарч ирэл нэг ч үг дуурч болохгүй шүү. Яаж юм бэ? Аа, яах вэ? Харин ч гэсэн энэ хоёрын хайрын түүхийг сонслоо л та тийм биз дээ. Аа. За, танилцаад хэр удаж байгаа? А? Аа. Юу гэсэн үг хүү юм асууж явах чинь. Аа гэдэг чинь. Аа. Наран солонгыг чи юм ярьж болохгүй гэхэр л ингэж байгаа юм уу те? Аа, зүгээрээ зүгээр яар яар хамаа авахгүй заа. Үгүй ахаа хизээ ирсэн юм бэ? За сайн уу миний дүү? Сайн. Хичээл сурлагын дайжгүй юу? Дайжгүй. Та сайн явж ирсэн Сайн, үү? сайн, сайн. Ядарсан уу? Агаагүй гайгүй. Сайн байна уу та? Аа сайн сайн байна уу чи? Сайн. Чи сая юу гэсэн бэ? Сайн байна уу та гэд мэдлж штэ ахаа. Сайн сайн байна уу чи гэж. Сайн сайн. Аа. Энэ манай ларан сулгын талбай жаах тэр ёс төртөө улсууд байдаг байхгүй юу? Ларан сулга чи надтай танилцчаа намайг та та гэдэг байхгүй юу? Харахгүй тэ би 10 ах юм чинь. Гашир миний дөө би ч нэг юм хэлээд л да. А? Энэ ийм байна заяа. Вачи! Яа, гохор шиг. Энэ залуу байна шүү дээ тий. Вачи! Гахор шүү. Энэ чи харин үргэлжлэн даваа явчмаар зөлгүй юм чи. Тэгээ хараа. Вачи! Тэгэж наатай бол би чамайг анд авч явж байгаа бут чи шүү. Жохон гөгшөдөө царайтай юмгүй юу? Хи. Аа энэ Аа. Өш энэ харж байна уу? Бурятууд бурятуудаа хайртай байдгийг. Ах нэрмүү өөрөө бүлье. Аа болохгүй. Болохгүй алдахгүй. Танд хэрэггүй бол надад. Аа юу вэ? Юу гэлээ миний дөө? Тийшээ тийшээ тийшээ. Ирмүү одоо бас юу вэ? Та нар одоо юу сүрдээ? Би яагаад хайртай хүнийгээ ихчид цэцэг өгч болдгоо юм? Юу нэ? Хайртай хүнийгээ ихчид цэцэг өгч болдгоо юм уу? Чиний хайртай хүн чи тэгээ хий. Нямка. Чи өөрөө ихэд хий. Нямка. Чи чинь юм билээ? Аа? Томко. Томко. Темка. Нямка. Юу баг какоко юу байна? За, за тэр яах? Агига уушлаарай. Солиороо дээ. Угийн төлөөгүй хүнийг хадгалаад авах юм. За за за. Эргүү шиг байлтаа ши. За яа. Өхөр нь муухай айтай хүн байгаа гэсэн үнэ хэлсэн байна. Ой ой ой. Ой. Нэг шатрын морь шиг юм чи яах гэдэг юм чи. Нэг морь нь авсан чи нөгөө морь нь явах удаа. За. Нутгийн дүү ийшээ явах уу? Бүгдээрээ хайхан данилсъя. За. За, ингэнэ одоо ууш наргишоо. Ой, нямка. Энэ төвкө. Нямка гэнэ тий. Бишээ би Темка. А чи төвкө. Ой, төвкө. Чи төвкө тэ. Ой. Төвкө. Энэ нямка ахгүй төвкө гэнэ гинэ. Төвкө. Өө. Энэ нямка төвкө юу вэ чи болоо. Баах юм бүтлээд ах юм аа чи. Чи чинь юу лээ? Би Томко. А төвкө. Бишээ та буруу ойлгоод байна. Аа. Би Темка. Темка нямка та нямка Темка та Темка нямка хоёр битэй сайн. Юу чи чи юу лээ? Би Томко. Томко нямка та нямка Темка та Темка Томко та. Юу вэ? Юу болоод байгаа юм? Ийм хайрын гурван байхгүй. Би Темка, Темка нямка та нямка Темка та нямка Темка хоёр битэй сайн. Темка Томка тэрхүү нямка Томка тэрхүү Темка нямка хоёулаа Томка тэрхүү. Йой. Яа за болио боли. Ой, Темка миний дуу ганц юм аваад ир. Юу вэ? Би юу? Бишээ би Темка. Би чинь Темкасти. Чи чи төвкө тэ. Окей. Ой. Темка миний дуу. Юу вэ? Би бас авчирх юм уу? Юу вэ? Ямка штэ. Аа.